they might become. Ярилцах тусам тэд нар магадгүй тэндээс болоо шахалт мэдэрч The болно. more tense they might become. Тэгээ маш тийм дарамтанд орж магадгүй гэж бодоо. So I have to help them. Тийм учраас би тэдэд туслах хэрэгтэй байна And гэж. I have to put something inside of them before it happens. Тэгээд тэр зүйл нь тэр айдас нь тэдэнд ирэхээс өмнө тэдний дотор би нэг зүйлийг So хийсэн before байсан байна he гэж speaks Есүс more мэдсэн. power, Тэгээд дараа нь Есүс илүү хүчин талаар speaks more ярьсан. spiritual revolution. Мөн бас сүнсний сэргэлтийн талаар тэднэртэй Before ярьсан. he releases more details about national transformation. Бүр үндэсний талаар одоо яг юу болох вэ? Үндэсний сэргэлтийн талаар юу болох вэ гэдгийг нэг бүрчлэн тайлбарлахаас өмнө тэр He speaks сүнслэг peace. зүйлүүдийг ярьсан бөгөөд тэрнээс өмнө тэр амар Amen. тайвныг тийм тогтоож Because байна. when revelation comes Учир нь ишлэлд ирэхэд and we stand on the platform of peace, бид амар тайван дотроо байж яг тэр we will be able to take it. бид тэр ишлэлтийг авах боломжтой болд юм. We will not resign. Бид замаасаа гажихгүй. We will not commit suicide. Бид амиа хорлох гэж бодохгүй. We will not say, God, this is not for me. Бурхан минь би хийцгүй мэн надад зориултаагүй мэн гэж But we will бодохгүй. say, God, if Харин you би- choose me, let's go for it. Та намайг сонгож байгаа юм бол хамтран явъя л гэж хэлнэ. I'm not perfect. Би төгс биш. I did a lot of mistakes. Би маш олон алдаа хийсэн. But if you selected me, Хэрвээ та намайг сонгосон юм бол I will accept the би choice. таны сонголтыг хүлээн авч I байна. will say yes. Тэгээ би тийм ээ гэж хэлнэ. Are you with me? Ойлгож байна. Why? Because we stand on the platform of peace. Учир нь бид амар тайван дотор зогсож байгаа учраас. We know him so well. Тэгээд би түүнийг маш сайн мэднэ. So knowing him creates peace in our heart, deep peace. Тэгээ хэрвээ би түүнийг улам их таньсаар байгаа юм бол тэр таньсаар байгаа байдал нь бидэнд улам их амар тайвныг Are you авчирна. listening to me? Амен. We need that. Бидэнд ийм зүйл маш That's хэрэгтэй. why he spoke that. Тийм учраас Есүс энэ зүйлийг ярьсан байгаа. He knows what we need. Учир нь тэр бидэнд юу хэрэгтэй байгааг мэддэг бурхан. Because in the years where he was on earth, Есүс газар дэлхий дээр амьдарч байгаа. he was 100% God and 100% man. Тэр газар дэлхий дээр амьдарч байхдаа 100% хүн 100% бурхан байсан. So he knows our weaknesses. Тийм учраас тэр бидний сул дорой байдлыг He мэднэ. knows our limitations. Бидний хязгаарыг мэднэ. So he knows when to resource us. Тэгээ тэр биднийг яг хизээ тэр нөөцийг бидэн дээр асгахаач And мэднэ. he knows with what to resource us. Бас юугаар биднийг хангах вэ гэдгээс Есүс And мэднэ. before he left them again, Тэгээд Есүс тэднийг орхиж явахаас өмнө and this time for good, яг одоо энэ бүлэг дээр бүр орхио явж until байгаа. he came back through the Holy Spirit. Ариун сүнсээр дахин иртлээ бүр тэднийг орхио He явж knew байгаа. I have to speak peace. Би тэднэрт амар тайвныг хийх нь чухал юм а гэж Есүс Because the last мэдчихсэн. time I left them alone, Учир нь өмнө нь би тэднийг орхиход unpeace overwhelmed them. амар тайван бусан тэднийг Anguish overwhelmed дарамтлж them. ийсэн бас. So now I will give them an injection of heavenly peace. Тэгээд тийм учраас Есүс одоо би тэднийг амар тайвны тариагаар тарих The хэрэгтэй peace байна which гэж мэдсэн. surpasses all understanding. Тэгээд тэр амар тайван нь бүх ойлголтыг давж гарах амар тайван бүр. Let's go to Judges Бүх ойлголтоос илүү бүр бидний мэдэхгүй тийм амар тайван. chapter 6. Шүүгч номын 6 дугаар бүлэг. Judges chapter 6. Шүүгч номын Шүүгчид номын 6 дугаар бүлэг. Okay. We cannot read the whole chapter, but let's Enter it. Бүлгийн уншихгүй зүгээр хэдэн чухал зүйлийг уншъя. Let's enter it in verse 21. За 21-р ишлэлээр хандаа. And the angel of the Lord put out the end of the staff that was in his hand and touched the meat and the unleavened bread, and fire rose out of the rock and consumed the meat and the bread. And the angel of the Lord departed out of his sight. Ингээд эзний тэнгэр элч гартаа байсан тайгийн үзүүрийг мах болон эсгээгүүд алханд хөргөмөц хаднаас гал дүрлцэн мах болон эсгээгүүд алхыг шатааж ирхв. Тэгээд эзний тэнгэр элч түүнд үзэгдэхгүй болов. Okay? So you know what happened? The angel called Gideon. За та нарын түүхийг мэдж байгаа тэнгэр элч The angel spoke to Gideon. Гидеонтой ярилцсан байгаа. About the mandate God had for him. Түүнд зориулсан бурхны томилгооны тухай ярьсан. Gideon already was affected by or influenced by the Spirit of God. Тэгээд бас Гидеон бурхны сүнсийг мэдэрч ийсэн. Because he had listened to all the prophets God had sent to them. Учир нь тэр бурхны өмнө нь илгээсэн шүүзүүлэгч нарын үгсийг сонсож байсан. But all these prophecies just created frustration in him. Харин тэр өмнө нь сонсож байсан шүүзүүлгийн үгс нь түүний дотор
тайван бус байдлыг бий болгосон. If we don't stand on the platform of peace, Хэрвээ бид амар тайван дотор байхгүй бол what God says can produce the wrong results. Бурхны хэлж байгаа зүйлс нь бидэнд буруу үр дагаврыг авчих The боломжтой. more he heard the prophets, the more frustrated he was. Тэгээд тэр их иш үзүүлэгчдийг сонссон байсан, сонссоор байсан ч түүний дотор Because тайван бус байдал бий he болсон. heard the word of God Учир нь тэр Бурхны үгийг and he сонссон. saw the practical situation. Тэгээд тэр Израилийн яг тэр үед амьдарч исэн одоо амьдралыг харж исэн. Юу болж исэн тийм. He heard words coming from beyond the natural, but he saw the natural. Тийм тэр юурдийн жирийн амьдралаас өөр давж гарсан тэр гайхамшигт үгийг сонсч исэн ч гэсэн жирийн амьдралыг хараад амар тайван бус болсон. And when he had the two things together, it didn't produce faith, it produced frustration. Тэгээд тэр одоо жирийн амьдрал Бурхны хийж байгаа зүйлийг ингээд хамтдаад харах гэсэн чинь тэр нь амар тайван үг биш амар тайван бус тийм байдлыг I have a дотор бий болгосон. question for you. Тэгээд би та нараас бас ийм асуумаар. Why should God continue to speak to us? Яагаад Бурхан бидэнд үргэлжлүүлэн ярьсаар байх ёстой If юм? what he says produces frustration, Хэрвээ түүний бидэнд хийсэн зүйл нь бидэнд амар тайван бус зүйлийг авчирч байгаа юм produces бол fear, condemnation, айдас, shame, буруусгал, guilt, ичгүр тийм зүйлийг бидэнд авчирч байгаа бол яагаад тэр inferiority ярьсан? feelings. Бас өөртөө голсон байдлыг авчирвал That's why яагаад? God had to help Gideon. Тийм учраас Бурхан эхлээд Гидеон туслах хэрэгтэй болсон. Because Gideon was not the wrong man, he was the right man. Гидеон буруу хүн биш харин зөв хүн байсан байгаа байхгүй. And you are the right man. Та нар ч гэсэн зөв гэдгийг би хэлж байна. I am the right Би man. ч гэсэн зөв хүн гэдгийг хэлж That's why байна. God has to sharpen me. Тийм учраас намайг Бурхан хурцлах ёстой He байсан. had to do certain things in my inner man. Миний дотоод хүнд нэг зүйлийг Бурхан заавал хийх ёстой байсан. And Luke 24 shows us what he wants to do. Тэгээд Луг 24 дээр Бурхан юу хийхийг хүсээд байгаа гэдгийг And харуулж байна. tonight I will add one issue. Тэгээд би өнөө өрөө танарт нэг зүйлийг нэмж хэлэх The болно. issue of peace. Амар тайвантай холбоотой зүйлийг. So whatever we do, whatever situation we face, Бидэнд ямар зүйл тохиолж исэн, юу ч болж исэн, we stand on the platform of peace. бид амар тайван дотроо зогсоор байж чадах юм аа. So the angel spoke strong words to Gideon. Тэгээд Тэнгэрч Гидеонд үнэхээр хүчрэг үгсийг хэлж байна. And then Gideon brought an offering. Тэгээд Гидеон дараа нь дахил авчирж The байна. angel touched the offering. Тэгээд Тэнгэрч тэр дахлын хүлээн авч байна, дахил хүрж байна. Fire came out of the rock. Тэгээд бүр хаднаас гал гараад ирсэн байна. Are you with me? Сонсож байна. Then Тэгээд in verse 22, and then the angel disappeared. 24 дугаар ишлэлээр Гидеон Тэнгэрчтэнд бүр алга болсон. You know, in a way, God has to disappear. Заримдаа Бурхан алга болох ёстой байд юм аа. Understood right. Understood right. We have to understand that right. Бид тэр алга болж байгаа зүйлийн зөв ойлгох хэрэгтэй I'm шүү. not saying that God will leave us alone. Бурхан биднийг бүр орхио явуулчих гэж I'm хэлээгүй. saying that from time to time He will pull back a little. Заримдаа тэр зүгээр биднийг зүгээр төр зур орхиод ингээд алга. Because He wants us to learn how to keep the spiritual momentum. Учир нь тэр бидний юу хийхийг сурахыг хүсэж байгаа юм бэ гэхээр тэр сүнсний хөдөлгөөнийг байсаар байх чадвартай болох He хүсэж will байгаа. sow seeds into our heart. Тэр бидний зүрхэнд үрээд тарьдаг. Then He will pull back and observe us a little bit Тэгээд тэр биднээс жоохон холдоод хардаг. to see what do we do with the seed. Бид тэр үрийн яаж ийн үрийн одоо арчилж ийн үгүй гэдгийг харахыг хүсдэг. Do we eat it Би тэр үрийн идчихтэй юм уу? or remove it Эсвэл гаргаа хийчихтэй юм уу? or sell it to somebody Өөр else хүн зарцдаг ч юм уу? or kill it? Эсвэл алдчихдаг ч So юм уу? God will have to leave us from time to Гих time. мэтлэнгээр Бурхан биднийг шалгахын тулд биднээс жоохон холддог. Jesus left them from time to time Есүс ч гэсэн дагалдагч нарыг орхиж ирсэн. because He wanted them to live a life of the Spirit, Учир нь Есүс тэдгээр хүмүүсээ сүнсний амьдралаар амьдрахыг хүсэж ирсэн not учраас. knowing Jesus by the flesh. Зөв Есүсийг махан биеийн дагуу таньж мэдэх нь гол биш. Paul Учраас did not know Jesus by the flesh харин би та нарт хэлье, Пол ерөөсө Бурхныг махан биеэр харж байгаагүй шүү. because Paul never met Him flesh, Тийм. blood. Пол Бурхантай Есүс Христтэй бүр махан биеэр ингэж уулзаж байгаагүй. But the others, they had met Jesus by the flesh. He Харин was a good friend. нөгөө хүмүүс нөгөө дагалдагч нар нь Есүстэй махан биеэр уулзж исэн But the дагалдагч new нар. covenant had come. Тэгээд шин гэрээ исэн. So they had to know how to live by the Spirit and walk in the Spirit. Тэгээд шин гэрээнд тэд яаж сүнс дотор алах уу, яаж сүнс дотор амьдрах вэ гэдгийг сурах So хэрэгтэй. He departed out of His sight. Тэгээд тэд нар Есүс тэдний нүднээс Verse 22. Now Gideon perceived that he was the angel of God. 22. 6:22. Yeah. За шүүгч номын 6-гийн 22 энэ эзний Тэнгэрлэгч байсныг Гидеон хараад
So Gideon said, "Alas, O Lord God, for I have seen the angel of the Lord face to face." Аяа эзэн бурхан минь би эзний тэнгэр ишлээ нүүр нүрээрээ учрах юм аа уулар авсан. This is the right man for the right mission. Тэгээд одоо Гидеон дээр даалгаврыг гүйцэтгэх зөв сонгогдсон хүн A байгаа. strong call comes from heaven Тэгээд мөнхийн усаас гайхамшигтай агуу дуудлага гэж түүний to turn амьдрал дээр. around a whole nation. Тэр дуудлага нь юу гэхээр бүр үндэснийг өөрчлөж байгаа тийм дуудлага. After that, the angel is there. Тэгээд дараа нь тэнгэр ишлээд гарч ирж There is байна. an offering. Fire comes. Тэгээд дахил өргөж байна, гал гарч ирлээ She дахил. realized, I saw the angel of God. Тэгээд Гидеон мэдсэн бүр би бурхны тэнгэр илчтэй нүүр туллаа гэж. Then the Lord said to him, Тэгээд бурхан түүнд ингэж хэлсэн. God did not say again, "You mighty men of war." Бурханд Гидеонд чи нөө эрэмгийн дайчин минь гэж дахиж юусоо хэлээгүй байгаа. God said to him, "Peace be with you." Эзэн харин түүнд амар тайван чамтай байг гэж хэлсэн байна. Not go in your strength, you mighty man of war. Чи хүчээр яваараа эрэмгийн дайчин минь гэж дахиж хэлээгүй He юусоо. had already said that. Учир нь бурхан тэрийг бүр өмнө хэлсэн юм. We have already heard that. Бид ч гэсэн тиймэрхүү зүйлийг сонсч байсан. That we are called to be a new generation. Бид нар юуг сонсч байсан бэхээр бид нар тэр шинэ үеийнхэн болохоор дуудагдсан байна гэж бас сонсч байсан Kingdom men байна. and kingdom women. Хаанчлын эмэгтэйчүүд, хаанчлын эрэгтэйчүүд гэж. That there is a pioneering assignment. Тэр бид нар анхдагч болон хийх ёстой тийм даалгавар байгаа юм байна гэж бид сонссон. That we have to break new territory. Тэгээд бид бас газруудыг эзлэх ёстой ч гэдгийг We have сонсч heard байсан. that. Бид нар энийг сонссон. And we have taken it to Тэгээд our бид hearts. нар тэр даалгаврыг авсан And we амьдралаа. have said, yes, yes, yes. Тэгээд бид нар маш олон удаа тийм ээ гэсэн. Then God has been forming us. Тэгээд бурхан биднийг хэлбэрж юусан. God has invested in us. Бидэнд хөрөнгө оруулсан. God has sharpened us. Биднийг хурцлсан. But there must come a time Тэгээд одоо юу ирэх ямар цаг ирэх ёстой when вэ? God has to put His peace in our lives. Бидний амьдрал бурхан амар тайвнаар хийх ёстой цаг ирж байна. That's why all these powerful words Тэгэхгүй бол бүх бидний сонсон тэр хүчрхэг үгсэн. will blow our minds, Бидний оюун бодлыг бүр тэсрэлтэнд оруулж, stretch our soul бидний сүнсийг тэлж, so much маш том тэлэх that we болно. might not be able to cope with it. Тэгсээрээ бид бүр тэр асан даалгавартаа тэнцэхгүй мэт санагдах тийм This is what happened to Israel. Израиль бас энэ зүйл When болсон. they came to Kadesh Barnea, the border of the promised land, Тэг бүр тэд нар Кадеш Барнеад тэр амлалтын газрын хил дээр ирсэн they бүр. had heard all the words. Тэгээд бурхны хэлсэн үгсийг сонссон. God told them, "You are my kings and my priests. Бурхан бүр тэдэнд хэлсэн байгаа та нар миний дахилч нар, миний хаадуудаа гэж. I will bring all the nations and they will bow their knees for you." Би бүр бүх үндэснийг авчран тэдэн та нарын өмнө өвдөх сүлдэх болно As they гэж came хэлсэн. to the border, Тэгээд тэд нар тэр зааг дээр хил number дээр one, they could not cross the border. нэгтэн тэд нар тэр заагийг давж чадаагүй, хилийг давж чадаагүй. They realized they blew it. Тэгээд тэд нар тэр хийж тэр даалгаврыг гүйцэтгүүлж чадаагүй гэдгээ ойлгосон. Then they crossed the border Тэгээд дараа нь харин тэд нар гатсан. and they were killed. Тэгээд тэд нар ялагдсан байгаа. Яг зөв цагтаа And хөдлөөгүй God учраас. had to put them away Тэгээд бурхан тэдрийг замаас нь холдуулж шинэ үеийнхний гарах хэрэгтэй. because there was no peace in them. Учир нь тэдний дотор амар тайван байгаагүй They учраас. had received the word. Тэд үгийг хүлээн авсан байсан. They had the legacy of Abraham, Isaac, and Jacob. Тэгээд бүр Авраам, Яаковын тэр бүр үгийг авсан байгаа бүр. And of Moses as well. Мосегийн үгийг бүр And авсан when they байгаа. came, Тэгээд тэд нар хэлсэн. fear overwhelmed them. Тэдний харин юу ялан дийсэн бэ? Айдас нь They ялан were дийсэн. unable to keep the peace of God. Тэд нар бурхны тэр амар тайвныг байлгасаар байж чадаагүй юм. When they discovered they blew it, Тэгээд тэд нар тэр алдаа гаргаснаа мэдсний дараа they were even more tensed бүр амар санаан зовж гисэн байгаа тэд. because now they blew it. Тэгээд учир нь тэд нар ингээ алдаа So гаргаснаа they said, ойлгосон okay, Lord, учраас we will do better. за одоо бид нар өстө ялаад өгье бурхан Just гэж. watch us. Нам бидийг харж игээд We will correct this mistake. бид алдаагаа заснаа гэж. Don't disqualify Та us. биднийг бити тэнцүүлэхгүй байгаараа Keep бурхан your гэж. promise to Abraham. Та Авраамийн хийсэн амлалтыг бид And нэр байлсаар байгаараа гэж. then they forced the borders. Тэгээд тэд нар бүр хүчээр орж ирсэн байгаа бүр. Now we can do that because we are not at peace. Бид нар амар тайвангүй учраас бид ч мөн энэ алдааг давтах боломжтой. And if we don't stand on the platform of peace, Хэрвээ бид амар тайван дотор зогсохгүй байвал we can do things contrary to бид the agenda of God. Бурхны төлөвлөгөөний дагуух зүйлийг зүгээр салан палан хийх боломжтой. Are you listening to me? Ойлгож байна уу? That's why God had to meet this young man. Тийм учраас Гидеонтой бурхан нүүр туулж уулзсан. And said to him, Тэгээд түүнд хэлсэн Peace байсан. be with you. Амар тайван чамтай байг гэж. Let the spirit of peace penetrate all fibers of your inner man.
чиний дотоод хүний чи бүхий л байгаа талбарт нь Бурхны амар тайвны сүнс эзлэх болохгүй You come гэж. to a place of total rest. Тэгснээр та нар бүр амар тайван дотор байх юм аа гэж. Even to a place. Ямар ч газар явсан Listen хамаагүй. carefully. Анхааралтай сонсоорой. Even to a place where you can say with all your heart. Even to a place where you can say with all your heart. Ямар газар ихээр та бүр бүхий зүрх сэтгэлээр ингэж хийж болох газар бүр. If it happens, it happens. Юу ч болов юу ч болох гэж If хэлсэн. it does not happen, it does not Бүр happen. болохгүй бол тэр л үз гэж бүр тэр найдвар нуурсан тэр It's okay with me. үед бид нар байж болно. Яг надад ерөөсөө хамаагүй би бүтүүл бүтэр гэх нэг юм найдвар нуурсан үе үүдэн шүү дээ. Яг тэр Philip, гэж. that's unbelief. Тэгвэл та нар надад хийж магадгүй It's not Филипп. unbelief, it's Энэ чи belief. итгэлгүй байдал гээл. When Надад хийж Daniel walked, магадгүй. when Daniel Харин walked энэ чи амар into the тайван байхгүй fire, юу? when Daniel walked into the fire, Даниэл нөгөө гал руу орох гэсэн шүү дээ. he said, no problem. Надад за энэ чи асуудал биш If I ээ. die, I die. Би өхөх гээл нэг тийм. If I don't die, I don't die. Би өхгүй бол тэр л үз гэж. But bow my knees for you, never. Харин би шүтэн чи хизээч өвдөх сүтгэхгүй гэж. Wave goodbye. Та нар над руу баяртай гэж I хэлж will not болно. bow for Би you. харин тэр шүтэнд чи I will өвдөх just сүтгэхгүй walk гэж. into the fire. Харин би гал руу орлоо гэж. Because if I die, I die. If I don't die, I don't die. No problem. Өхгүй бол би өхгүй байг л гэдэг. That's standing on the platform of За peace. энэ чи нөгөө амар тайван дотор зогсож байгаагийн I had инхриш to шүү. reach that point. Би ч гэсэн тэр газар орж ирсэн Because юм. things happen. Заримдаа юмс болдیں۔ People change their minds. Хүмүүс бүр оюун бодлоо өөрчилдөг. Хүмүүсийн ханцаас Even өөрчлөгддөг. good people can Бүр change. сайн хүмүүс ч гэсэн тийм. Even people Муухай who болох promise to боломжтой. stand up with you, Та нартай зөв хамт алхна гэсэн хүмүүс ч ухарч to болно. walk with you. Ухарч болно тэд нар. People can break covenants. Бүр гэрээг цуслаж That's болно. why Хамтран we алхах have to be гэрээг. at peace with Him. Тийм учраас бид нар түүний амар тайван дотор түүнтэй хамт байх чухал юм. Paul had situations Паул ч гэсэн энэ зүйл болж байсан. where everybody left him. Бүх хүн Паулыг орхисон He бүр. said, nobody helped me in that situation. Тийм тэр бүр бичсэн байгаа. Надад тэр үед хинч туслаагүй гэж. But no complaint. Гэхдээ тэр He гомдлоогүй. continues. Тэр He үргэлжлүүлсэн said, but жамаа. God was with me Учир нь бурхан надтай хамт байсан юм and аа. delivered me from the evil. Тэгээд бурхан намайг бузар муугаас бүр чөлөөсөн юм аа гэж. In the book of letter of the Philippians, Филиппой номон дээр he says, тэр ингэж бичсэн I байна. have nobody like Timothy, Тимоти хүн надад нэг ч алгасан байна. which means I have one. Тэр юу member гэхээр in my house. ганцхан түүний амьдрал ганцхан тийм хүн байгаа. Түүнд ганцхан хүн байна гэсэн үг. Yeah, one member. Нэгэн гишүүнтэй сүм бүр. So he went through the turbulent times. Тэр бүр шуурган дундуур явж исэн. And when we see the agenda Тэгээд бид бурхны төлгөөг хараад and we see what happens to people, хүмүүст бас юу болж байгааг харах we тэр яг see, тэр үед we see how fragile they are, хүмүүс ямар хэврэг вэ гэдгийг бид how мэдэх. changeable they are. Ямар амар урал шаардсан бэ гэж бид They мэдэх. join, then they leave. Тэгээд тэд нар бидтэй хамтралаа эсвэл явлаа. Some people think a church is an airport. Заримдаа хүмүүс сүмийг онгоцны буудал мэтэр ойлгодог. They just come buy some food and leave. Ирээд нэг юм идчихээ тэгээ гараа явчихдаг. Enjoy the lounge. Зүгээр л одоо том руу сууж кофе ууж байгаа юм шиг They have байна. not built the lounge. We have built the Харин тэр чи airport. бидний барьсан өрөөнд ирээд цай маа ууж байгаа But they юм. just land, enjoy the goods and leave Тэгээ again. зүгээр онгоцыг буучаад байж байгаа хэрэгтэй маавал исэн Now юм. when that happens, we Тэр иймэрхүү зүйл бидэнд тохиолдох must юм be бол at peace. бид амар тайван дотор байсаар байх Because ёстой. someday somebody will catch it. Учир нь бидний ярьж байгаа зүйлсийг And хин нэгэн зөв хүн заавал олж сонсох болно. We never know who will stay there. Тэгээд бидэнтэй хэн яг үлдэхин гэдгийг ч бид мэдэхгүй. That's why we have to talk to everybody. Тийм учраас бид хүн болгонтой ярих хэрэгтэй болдог. That's why we have, as we talk today, that's why we have to speak to everybody. Тийм учраас бид өнөөдөр ярилцсан байгаа бүх хүмүүс ярих Because we don't хэрэгтэй. know who will catch it. Учир нь бид яг энэ хийж байгааг хэн яг авч ойлгох эрхийг мэдэхгүй шүү дээ. And walk with it. Тэгээд бидэнтэй хэн алах I've юм been shocked, I can tell би you. мэдэхгүй. Надад зөндөө шоконд орох тохиолдол болж The ирсэн. people I thought who will make it, Бидэнтэй хамт үлдэж гүйцэнэ гэсэн хүмүүс маань some of them did not. зарим нь яваад гисэн бүр. Some of them did. Зарим нь үлдсэн And байгаа. some people I thought they will never make it. Зарим бүр тэр тэрний найдвар унсан гэсэн тэр That's so тийм хүмүүс fragile. учир нь тэд хэврэг учраас гэж There are so many deficiencies. тэдний амьдрал одоо маш олон төрлийн You know what? They made it very well. Тэгсэн чинь тэдэр нь сайн They алхсан. grew and grew and Тэд grew. бүр өссөн байсан. So we never know. Тэгээд бид нар мэдэхгүй That's why байхгүй. we have to speak to Тийм everybody. учраас бид ярих ёстой хүмүүстэй бүгд We even ярьсаар have to speak байна. to the dead ones.
Бид нар бүр үхсэн явж байгаа тэр хүмүүст ярьсан. Because you never know who will resurrect from the dead. Учир нь хэн үхлээс амьдрахыг бид мэдэхгүй шүү дээ. So never resign on people. Тийм учраас хүмүүс бити амархан бууж. But we have to be at peace with him. Харин бид түүнтэй хамт амар тайван руу And in a certain measure protect ourselves. Тэгээд бас зарим зүйл тохиолдолд бид өөрсдөө мэдээж хамгаалах So when people change their mind, we are not affected by that. Тэгснээрээ бид нар хүмүүс өөрчлөгдөж тэнд нөлөө татахгүй. Because we are at peace with him who never changes his mind. Ширэн бид оюун бодлоо хизээч өөрчлөгдөхгүй түүнтэй хамт байгаа He's the same yesterday, today and forever. Тэр өчтөр өнөөдөр ирээдүйд бүр хизээч өөрчлөгдөж хിവэрэ байгаа. If you read the last chapter of the book of Acts, За Үс намын төгсгийн бүлэг дээр 28 дугаар ишлэлээр even унших Paul юм. was in great troubles. Паул маш том асуудалд орж But байгаа. he received people in the apartment he had rented. Тэр бас өөрийн тэр түрээсчсэн өрөөндөө хүмүүстэй холбогдчихсэн. Шинэ хүмүүс түүнээр иржсэн. Тэр тэмцэлтэй байгаагүй. He didn't fight for his reputation anymore. Тэр өөрийнхөө одоо нэр алдрын төлөө He тэмцээд was байгаагүй. dead to himself and alive with God. Тэр өөртөө өгсөн бурхан дотор амьд байсан юм. It was unpeace with a lot of people, but at peace with God. Тэр маш олон хүнтэй амар тайван биш байсан. Тэр бурхантай л амар тайван байсан. So everybody who came to him, Тэгээ түүнээр ирсэн бүх тэр хүмүүс he spoke to them about the kingdom of God. тэд нар тэр бурханы хаанчлалын тухай ярьсаар л байсан. It's called unstoppable. Энэ нь зогсоодошгүй гэсэн үг ээ. People who are standing firm on a platform of peace are unstoppable. Хүмүүс амар тайван дотор зогсоод тэр хүмүүс нь зогсоодошгүй хүмүүс байд юм аа. Because they are fueled by the peace of God. Учир нь тэр бурханы амар тайвнаар өөртөө цутгуулж тэндээс тижээд авч идэв. Ойлгосноо. So Gideon needed that peace treatment. Тэгээ Гидеонд яг энэ амар тайвны эмчилгээ хэрэгтэй болсон. Peace be with you. Амар тайван чамтай хамт бай гэж. A few hours later, he had to face the whole village. Тэгээд тэр үгийг авсны дараах нь тэр бүх тосны хүмүүстэй ганцаархнаа нүүр туулах хэрэгтэй Not болсон. even his father stood for him. Тэр түүнтэй түүний эцэг ч нэгдээгүй ерөөсөө. Amen. Амен. Are you with me? Ойлгож байна уу? So peace is so important. Тийм учраас амар тайван маш чухал юм аа. That's why it's not a coincidence. Тийм учраас энэ тохиолдол биш. When Jesus showed up again, Есүс тэнд гарч ирсэн байгаа бүлэг дээр as they were together, company of people with хүмүүстэй common цугларсан destiny, байсан. Тэд нар бүгдээ адилхан хөв тавилантай хүмүүстэй цугласан. and he said to them, гарч ирээд peace be with you. амар тайван та нартай бай гэж хэлсэн. Зүгээр нэг тохиолдлын үг Let шүү. peace penetrate every corner of your soul life. Тэгээд хэлсэн та нарын сэтгэлийн бүхий л өнцөг болонд Бурхны амар тайван Come гэж to a place of total rest. өөр Бурхны бүх амар тайван дотор та нар амар гэж хэлсэн. This has been my wife and my experience this year, 2011. Тэгээ 2011 онд эхнэр битгаар ийм зүйлийг олж мэдсэн. We have reached a new place of rest. Бид шинэ амар тайван дотор орж ирсэн мөр. Amazing place Бүр амар тайван гайхамшигтай амар тайван. of total rest. Бүр бүх амар тайван амарт тэнд Even ирсэн. if we say to each other, even if everybody leaves us, we will continue to walk. Тэгээ бид нар хоорондоо ингэж ярьсан. Бидэнтэй алхаж байгаа бүхэн орсон ч хамаагүй бид зам дээр алхасаар байх болно гэж. If the church goes down, we will start a new one. Тэгээ сүм тэр чигээрээ уусаж би дахиад шинийг эхлүүлнэ шүү дээ. If it goes down again, we will start a new one Тэгээ again. тэр их дахин эхлүүлсэн сүм маань уусаж би дахиад шинийг гаргаж чадна шүү дээ. We have reached a place of rest. Яг энэ амар тайван тухай яриад байгаа If байхгүй. he called us, he called us. Учир нь тэр биднийг дууцсан юм бол And дууцсан. if we are at peace with him, we are at peace. Бид түүнтэй хамт амар тайвныг үнэхээр авсан бол бид үрд амар тайвныг авсан юм аа. You know what Paul says? Пол юу гэсэн гэж In 2 Timothy 4, I think. 2-р Тимотийн 4-дөр байхаа. I spoke a little bit about that last time. Би өөртөө энэ талаар ярьсан бас жоохон. I have fought the good fight. Би сайн тэмцлэрээр тэмцсэн. I finished the race. Би замаа гүйцээсэн. I have kept the faith. Би тэгээ итгэлээ байсаар байсан шүү. Now the crown is waiting for Тэгээд me. намайг тийм титэм хүлээж Now байгаа. I am not saying that Би бол ингэж хэлээ. because my race is not finished. Миний уралдаан дуусаагүй. But his race was finished. Харин Паулын уралдаан дууссан. At that period of time, Яг тэр цагт a lot of things were going wrong. түүний амьдралд эргэн тойронд нь маш хиймх замбрааг But болж исэн. he was at such peace. Харин Паул өөрөө дотроо үнэхээр амар There тайван was байсан. such a place of rest. Тэр үнэхээр амар тайван амардаг тэр газар They said, байсан. I finished my race. Тэгээд бурхалаараа би Now I can go уралдаанаа home. гүйцээж одоо гэртээ ярьж болно. Amen. Амен. That's the way we must live. Бид бас ингэж амьдрах ёстой юм аа. It's too late to reach that place when we enter heaven.
Бид мөнхийн улсад очиод тийм амар тайванд ороод бүр In heaven there is peace. утгагүй тэнд угаасаа амар тайван дандаа байдаг. But we need it here. Харин бид дэлхийд амьдарч байхдаа амар тайвныг Because in heaven there is no war. Учир нь мөнхийн улсад дайн байхгүй. There is no devil. Тэнд диавол байхгүй. There are only saints there. Тэнд зүгээр гигантнууд байгаа. Here we have everything. Бид харин бөө We асуудалтай. have the Christian circus going on. Бидний иргэн тойронд Христийн цирк явагдаж байна. Not everybody who calls him a saint is a saint. Хүн болон одоо хин нэгэн өөрийгөө гигант гэж явуул тэр гигант гэсэн үг биш. Once I received the message, I have not preached it yet. Би нэг авсан номлыг яриаг байгаа шүү. Юу гэхээр Over 20 years ago. 20 жилийн өмнө I will give you the title. би одоо та нар гачиг нэлээ. Then you understand why I have not preached it yet. Яагаад би энийг та нарт жишээ номлоо үгээд гачиг уншаад There are ойлгомоо. 3 options Гурван боломж байгаа. for Christians. Христчингүүдийн хувьд You can be a stone, та нар чулуун христчин байж болно. or you can be a son, Эсвэл Бурхны хүү христчин байж болно. or you can be a snake. Эсвэл та могоо болж болно шүү. Энэ гачиг зүгээр. Breathe in. It's so true. Энэ маш үнэн юм аа. Think about it. Don't preach it. Бодорой. Энэ талаар бити номлолчоор And don't label people. тэгээ хүмүүстээр очиод бити ажиллаад байгаа энэ. We want to be sons. Amen. Харин бид нар Бурхны хүү байхыг хүсэж And God can change stones into sons. He Boss. said that. өөрөө хийсэн байгаас чулууныг би өөрөө хүү болгож He said, болно. guys, if you don't want this, I can take these stones there and make them children of Abraham. Тийм тэгж Бурхан ингэж байна. Та нарын хүсгээ бол би тэр чулуунуудыг аваад Авраамын уруудан болгож болно. But we need to know his peace now. Гэхдээ бид нарт яг одоо түүний амар тайвныг мэдэх нь маш чухал байна. We must reach the place of rest now. Бид одоо тэр амар тайван дотор нь орох хэрэгтэй байна яг одоо. Before we go to heaven. Мөнхийн улс руу очихоос өмнө Let your kingdom come. таны хаанчлал энэ газар бууж ирэх. And the kingdom of God Тэгээ Бурхны is хаанчлал made of 3 main components. маш чухал гурван зүйлээс бүрддэг. Righteousness, Зөвхт байдал, peace, амар тайван, and joy. баяр хөөр. Power is not mentioned, Тэнд тэр хүчний талаар яриаг байгаа шүү. but peace is mentioned. Тэнд амар тайван харин. If you have not reached a place of peace, Хэрвээ та амар тайван дотор орж чадахгүй бол don't think God will trust you with power. Бурхан танд хүчийг өгнө гэж бодож Because хэрэггүй. an unpeaceful person with power is a dangerous person. Тийм хэрвээ амар тайвныг аваагүй тэр хүчийг өгвөл тэр хүн аюултай хүн болж хөрнө. Amen. If you give weapons to a terrorist, you don't do good things. Террористд зэрэг өгвөл тэр яах вэ? But if you give a weapon to a police officer, you are safe. Хэрвээ та цагдаа тарин зэрэг өгвөл тэр чинь харин өөр юм байна. Because he is at peace. Учир нь тэр цагдаа өөр He амар knows his тайван байна. authority. Тэр өөрийнхөө их мэдлийг мэдж He ажиллаас knows, мэдж he knows his байна. jurisdiction. Тийм тэр өөрийнхөө хийх ёстой юмыг мэдж He байна. knows what he can do, what he cannot do. Өөрийнхөө хийх ёсгүй зүйлсийг цагдаа That's мэддэг. why he's entrusted with power. Тийм учраас түүнд зэрэг өгсөн юм If аа. a police officer is not at peace, stay away. Хэрвээ цагдаа газраад ихлэвэл түүнээс хол байгаарэ. If you meet a police officer with a nervous hand in his pocket, run. Тэ ингээд юм гар нь ширээд байгаа цагдаа харуул та зүхтаарай гэж. Okay? Нүд нь улаацсан. So God said to Gideon, peace be with you. Бурхан Гидеонд хэлсэн байна. Амар тайван чамтай бай гэж. Do not fear. Бити бүү. You shall not die. Чи үхэхгүй гэж хэлсэн байна. Sometimes we think we will die. Заримдаа бид үхчих юм байна гэж боддог шүү дээ бүр. And in a way we die. Заримдаа бид нөгөө махан бие дотор үхдэг шүү дээ. But God will give us life. Харин Бурхан бидэнд шинэ амьдралыг өгөх And life болно. abundantly. Бүр бяхам ихээр тэр амийг өгөх болно. But there are some death processes. Мэдээж тэнд нөгөө махан бие үхэл чинь